Сагийн урсгалд түүхэн хүмүүс түүхэд үйл явдлууд бүдгэрэн зарим нь ортас мартагдан алсарч байхад агцхүү их хаан Чингисийн суулдар улам бүр тодрон гялалзаж ертөнцийн зон олны сонирхлыг сорон зүмэт татж байна. Их хаан Чингис улан түүнийг залгамжлагчад хүн төрлөختний түүхэнд анхудаа Ази Европыг дамансан Монгол химээхийх гүр нэг байгуулж 200 дамнын оршун. Монголын их хамрамоглон түүх химээн дэлхийн түүхэнд нэрлэгдсэн их үйлдэл бүтээгчин их хаан Чингис өлгө. Үндэсний үеиг дээд чанартай холбоолон бүтээв. Их эзэн Чингис хааны мянганы сууд хүн шүтэн хөрөг. Таван нүдэн